Yo, what's good? Зя гэмэртэйч Lamas-ын дараагийн видео on rack явж байна. Тэгээд коммент хэсгээс олонтой хүмүүсийн амнаас дараагийн уран бүтээл дээр reaction хийгээд өгнө гэсэн хүсэлтүүд ирсэн байсан. Тэгээд Tamir UtgaTuguldur гэсэн дуун дээр нь reaction хийж байна. Produced by Bishrill, Matsu Records 2020 гинэ. Okay, let's go. Matsu, hey, yeah, Matsu, Atayana, hey, yeah, Munguur major vana, Nyankoron tonta sana, Shotangar kalagas vana, Entrepreneur sana, Yanshaka tama manili kana, Banders na puto yung maranet sana, Ashito lailta yati wana, yeah, Hama, Tana pug tarshan, Ama men tarshan, Mugturu golchan, Utrti saishan, Utupur tarshan, Ama, Karashan, Hupista ochi sana, Mungoto pachaga shachi sana, Hangi bataslaki no nana, Otagayu, Миний өгсөн чинь болоогаю Харомын сүвийг нь улаана нот Бэнтүсийн арсыг нь улаана бод Миний үгүй идэн ухаантан цод Дамжар зүзээгүн бэ трапишаа нот Гаргийн пистакуудыг одуулан бод Амьдрэлэр салтаана дуунуудаа суу Сугуулаа хариулж барьдаг юм туу Өдөр бүр цагаасаар өдөр бүр золголтын мөнгө аваад билэг үгэн мен чинь тоглолтын тоглоомд орсон Гэхдээ бид нар тоглохгүй ашиг нь авлагын зарлагын орлогын Паунд усаад мен жилээ шүт торлох чинь кайлагаас нэгээрээ хамаа мен тоох чинь мөнгө мен явуулсан одоохон орох чинь хатан бацаануудын тоосын сорох чинь намаа Мэдэрэ чи надамаа би биш нэгэх хүн зодог тамаа Гэхдээ чан гүдэрж өгч айлуулъя тамаар Тимээ гэхээр писта чи ямаа Имэ ямар чи яа Химиг хичээл сууж ахгүй яваа Иши тийшээ хацавши шаа Ах жоохон юм аваад зараад Ойлгосон юм гэвэл дахиад зарах Хизээ би цадахгүй бүгдийг нь барна Ирээдүг карамен тисэхгүй ярна Паунд усаад мен хуваачин жарна Үгсэн ерөнхийлөгчийн төлөө зарна Дуунууд минь халуун шан яг өөрийн сав Өдөр бүр айлсэн өдөр бүр яан Өдөр бүр цагаансаар өдөр бүр золголтын мөнгө аваад билэг аав Мен ч тоглолтын тоглоомд орсон Гэхдээ бид нар тоглохгүй ашиг нь авлагын зарлагын орлогын Паунд усаад мен жилээш торлох чинь кайлагаас нэгээрээ хамаа мен тоох чинь мөнгө мен явуулсан одоохон орох чинь халтан бацаануудын тоосын сорох чинь Matsu in this bitch. You dig? Yeah, Yaachutsa was халуухан ид байна. Надад гэхдээ яг чинь бит нь гинжингийн тоостой зоостой төстэй юм шиг санагдаад байгаа. Яг угаасаа trap song, new school доонууд хоорондоо битнүүд нь resemblance байгаа л да төс мэдээж байж таараа. Flow punchline гэх юм бол угаасаа энэ дээр Tamir дахин нэг удаа бас алсан байна. Тэгээд ингээд Kansas-ын дуунуудыг угаасаа ингээд сонсохдоо болонд надад мэдрэгддэг юм уу ингээд бүр ингээд яг нүдэнд харагдтал ингээд үгээ спит хийгээд байгаа шалтгаан нь өөрийнхөө яг байгаа байдал амьдарч байгаа хэм маяг хийдэг зүйлээл яг үнэн боддоор урдлаг болгож үгээр илэрхийлж rap хийж байгаа. Тэр утгаараа Kansas-ын дууны punchline-ууд бас амар hard гэдэг. Тэгэхээр яг хуу Америкт бас яг hustle хийгээд grind хийгээд амьдрах гад хичээгээ явж байгаа. Тэрийгээ тэгтээ ингээд одоо flex ч юм уу те ямарваа нэгэн байдлаар өөрийгөө одоо хөдөлмөрлөж байгаа гэдгийг ингэж илэрхийлж байгаа нас гоё юм болоо гэж бодож байна. Угаасаа хүмүүс энэ дээр reaction хийгээч гэдэг ахын аргагүй л те. Магтууштай, агууштай гоё уран бүтээл болсон байна. Тэгээд яг үнийг хэлэхэд ингээл нэг тийм хэдийгээр өөрийнхөө тухай яг юу хийдгээ хэлж байгаа ч гэсэн тэгтээ энэ нэг юм story telling-тэй нэг юм түүхийг өрнөд байгаа байхгүй те одоо юу гэдгийг Kansas өмнө одоо тэр 60 цаас гэдэг дээр юу гэдэг өөрийгөө одоо
хүүдэд байхдаа ч юм уу Улаанбаатарт байхдаа амьдардаг байхдаа ингээд найз нартаа нийлж ямар нэгэн байдлаар ингээд байсан бол одоо Америкт очсон. Гэхдээ би Америктаас бодол санаа нэг байдаг нөхдүүдтэйгээ нийлээд ингээд grind хийж байна, hustle хийж байна. Тэгээд энэ ямар нэгэн байдлаар нэг юмд хүрэх гэж байгаа амжилтанд хүрэхэд бол би хичээж байгаа гэсэн утга санааг илэрхийлсэн юм storytelling дуунууд яваад байгаа болохоор өөдөхгүй байгаа гэж бодож байна. За. HUlsnimunguur гэдэг дуун дээр нь бас хийгээрэй гэсэн байсан. Тэрийг нь залуулаад сонсч. Тэгээ яг ингээ видеоныхын детейл эдрийг харах юм бол ингээд яг соён битэй цамцаа өмссөн байдаг ч юм уу те хэдийгээр хүний газар байгаа ч гэсэн тэгтээ эх орны иргэн гэдэг утга илэрхийллээ. Видеоор алухам менчнэ ч дахиад нэг дойлох үү яаж ч амьдэрч мөнгө олж авдаг ард туртаас нь дэлэх үү хүмүүстийн дөрөг дараа зах зухаасаа илэхгүй баг багаар наасал идгүй авдаг мэж нэлэн хүү миний хам чиг шатдаг хобстата нэлэхгүй гэрт нь очиж шаач интернетээр хэрүүл хийдэггүй цагдаа чамаас асуух юм бол хэлэх зүйл ч мэдэхгүй гөрсөн бистаг тэрхэн дэлгэн дахиад тэр үзэхгүй өөрийгөө мэн нэгтэн майхтар эскапар гэж бодохгүй сүнс минь угаас хаслаа надаас авдаг хүмүүс олон би мөнгө аваад технэр түгэн тэр минь нэгтлэн бодог чи ягаад ивэл бидэнд тоолох хөргөн холтон тоолж би өөрөө өөрийн ажлаа хийдэг хамаа надад боосгүй амьдралаараа хамаа мэж Монголын хипхоп сонсоггүй гаднаа хэлий бистаж ихсэн дотроо мэж хоосонгүй 2000-ыг билнэр өгөдлог минь нэtгээ тоолсонгүй усны мөнгөөр усны мөнгөөр хамаа мэж хоололч идэн усны мөнгөөр усны мөнгөөр усны мөнгөөр хараад эзэн барайт төлөн усны мөнгөөр усны мөнгөөр усны мөнгөөр хамаа мэж хоололч идэн усны мөнгөөр усны мөнгөөр усны мөнгөөр хараад эзэн барайт төлөн усны мөнгөөр усны мөнгөөр хамаа мэж өдөр бүрийн хаслын усны мөнгөөр бензин хэм бас машин татас маслын усны мөнгөөр гандан явуул хэмрээ сан бас таслын өглөө бас амьсгалын даасгалын бацхан байхаас хамаа мэж хичээл намаа таасалдаг одоо болгор сумар чин шиг мөнгө хитэн тал таасалдаг кэшэр нэг бол кэшэр вэмо яно энэ өөрөө мэд юм аваа тортон боочи олон юм ирч өөрөө усны мөнгөөр хамаа мэж ихнэр хүүхдэд дижэн усны мөнгөөр төлбөрийн төлсөн гар утсан дуг бичэн усны мөнгөөр тайлан манад ирсэн зочин гижэн усны мөнгөө тогтон тэгээд нуугаад мадрасан дор хийжэн усны мөнгөний флоуын тончин дээрэн галтвал бишэн төлөө бистак колер галшан бадран асан дүүлэн дэшээ хараа лсэн рэпик хийжин үнэнгээсээ сэтгэлээсээ айстав татар сонсож ирсэн бацаа ясэр цэцэрлээсээ усны мөнгөөр усны мөнгөөр хамаа мэж хоололч идэн усны мөнгөөр усны мөнгөөр усны мөнгөөр хараад эзэн барайт төлөн усны мөнгөөр усны мөнгөөр усны мөнгөөр хамаа мэж хоололч идэн усны мөнгөөр усны мөнгөөр усны мөнгөөр хараад эзэн барайт төлөн усны мөнгөөр хэдэн зэрлэг бацаан зулгаач татаа тамаажила гэнг биш энэс юу инстаграм дээр тавлаа гэж гэнг биш интернетээр худлаа том шаалаа гэж гэнг биш утас руугаа хутдаг мэдрэл муута писта гэнг биш ихнэр хүүхдээ хаяад явчихгүй бол жинхэнэ нэр хүн баригдахаараа хамуудыгаа чирдэггүй бол эр хүн ичи аваа настан бурлаа хүндэлдэг бол эр хүн амалсан бол билүү лама тэгсэн цаг чи эр хүн хартагаас шалуур жинхэнэ амьдрал өрнөж байдаг зарим хүмүүс үгүй зарим нь хэцүү нэртэд байдаг цаг нэрээ цагтаа ирэхэд ойлгохтой юм сэтгүү бэл бонд хуулж юм уу хэрүүнтэйг чи мэдхүү мэнчин зүгээр бацан зарн яг үнэнтэй гэмгүй цагаан юмд орсон байсан одоо тархин тиймгүй ирүүл биста ихнэр хүүхэд Монголын төлөө юм хий төрсөн нутга зүрхэн дэдэн өдөр тэдэн цуг хий усны мөнгөөр усны мөнгөөр хамаа мэж хоололч идэн усны мөнгөөр усны мөнгөөр усны мөнгөөр хараад эзэн барайт төлөн усны мөнгөөр усны мөнгөөр усны мөнгөөр хамаа мэж хоололч идэн усны мөнгөөр усны мөнгөөр усны мөнгөөр хараад эзэн барайт төлөн усны мөнгөөр төгсгөлд нь shout out хийсэн юм шүү дээ. Тэгээ би монгол бичиг бол сайн мэдэхгүй. За ямар ч тач энэ дээр угаасаа яг үгийн нэр та нар харах юм бол яг HUlsnimunguur гэж хэлээд байгаа биш л юм шиг надад санагдлаа л да. Тэгээд ямар яг өмнөх дуун дээр хэлсэн шиг одоо hustle хийж, grind хийж, тэгээ энийгээ би өөртөө болон өрөөлд нааж гэсэн ахаал нэг яг өөрийнхөө одоо хийж байгаа амьдарч байгаа амьдралынхаа үйлдэлийг
дуу болгож цацсан санагдлаа. Тэгээд энэний яг тэгтээ энэ дуун дээр яг нэг хит хитэн нэг тийм чанга панчлайнууд байна л да. Тэ одоо үзэмжийн байгаад одоо яг тэр хүсэж байгаа гангстер ч юм уу ийм биш дээ гэд. Тэг яг надад энэ бууж байгаа нь юу вэ гэхээр сонсон дуунаас resemblance гэж юм уу сонсон дуугаараа амьдрч бас болохгүй шүү гэсэн мэдээг өгөх гээд байгаа юм боллоо. Нэг тийм чиглэл бас өгчиж магадгүй. Тэр нь юу гэхээр угаасаа энэ дуу чинь хитээс хэдэн насны хүүхдүүд юм уу залуучууд хоорондоо сонсож байгаа үлээ. Яг энэ зүйлээр гэхдээ яг ингээд болоод идэх юм байна гэсэн зүйлийг бол нэг хэлээд байгаа гэж бодохгүй байна. Тиймээс дор дороос зөв тунгааж ойлгож авал хэрэгтэй юм болов гэж бодлоо. Тэгээ энэ видеоныхоо хувьд бол яг юу ажиллана л да түрүүний дээр одоо hustle хийгээд ямар нэгэн байдлаар мөнгө олоод тэрийг өөртөө болон өрөөлд нааж байгаа гэдэг нь юу гэхээр миний ойлгосноор энэ 6 сарын 1-нд сторийн дээр нэг харж ирсэн юм а яг энэ айлуудад сүү одоо хэрэгтэй гэсэн юмнуудыг дэнжин мянга төрлөө юм уу хаашаа хотоос энэ зах руу гарч хүмүүс тарааж өгч туслах аян зарлсан юм шиг байна. Тэрэндээ энэ артистуудыг бас shout out хийсэн юм шиг байна л та. Энийг яг хүмүүс үзээд ойлгосног уу юу сайн мэдэхгүй байна. За anyways Kansas-ийн 2 дундаар reaction хийлээ. Тэгээд одоо Kansas-аас өгшөө цаашаа яг юу гарах вэ? Одоо яг цаашаа гэхдээ яг ингээл яг энэ hustle grinding gangster юм уу ийм rap бангийн яваад ах юм уу эсвэл цаашаа яг ямар rap үргэлжлүүлж одоо уран бүтээл болгож гарах юм гэдгийг хүлээгээ суужий да. Энэ түрээд Bad Lamas channel дуусаж байна. See you next time. Peace out.